За бүгдээрээ одоо регистрийн дугаараас нас болон хүүсийг хэрхэн тооцох вэ? Тухайн одоо үзье. За хүүсийг ингээд тооцохдоо эхлээд одоо регистрийн дугаар байж байгаа. Регистрийн дугааны сүүлээсээ 2 дахь орно сондгоо авах юм хэрэгтэй, тэгш байх юм эмэгтэй гэж кодлсон байдаг. Тэгэхээр эхлээд одоо энэ сүүлээсээ 2 дахь тоог ялгаж авахын тулд яах вэ гэхээр за нийтдээ манай одоо регистрийн дугаар маань 10 орноос бүтээв үсгтэйгээ нийлээд. За тийм учраас за 1 2 3 4 5 6 7 8 9 9 дэх орны тоог авна гэсэн. За энэхийн тулд mid гэдэг томьёог ашиглана. За mid гэдэг томьёог эхлээд одоо энэ төр регистрийн дугаар байгаа нүдээ дуудаад за тэгээ 9-гээд оруулчихна. Одоо 9 дэх тэр орныг аваа. 9 дэх орны одоо тэр эхний цифр руу 9 дэх орныг аваа гэж гэдэг томьёог оруулахдаа энэ mid томьёог ашиглаж оруулах гэсэн үг. За дараад нь болохоор одоо энэ дээр if томьёо бичиж байгаа. If томьёо бичгтээ is odd гэдэг томьёо маань сондгоо бол эрэхтэй үгүй байх юм бол эмэгтэй гэсэн утгыг бичнэ гэж тохиолдож байгаа. За тэгээд хүүсийн одоо томьёо нь ингээд болчихж байгаа гэсэн үг. За одоо насаа яаж олдог вэ гэж хвчлэн хүмүүс асуугаад байдаг. За насыг олохдоо эхний одоо тий 2 хамгийн ихний одоо цифрүүдийн 2 орн нь болохоор оныг илэрхийлдэг. За жишээл энэ одоо 69 оны хүн боо энийг одоо олохдоо тухайн одоо регистрийн дугаарынхаа нүдийг дуудаад за тэгээд таслал аваад за тэгээд хэд дэх орноос эхэлж авах юм бэ гэдгийг 3 дахь орноос эхэлж авнаа. 3 дахь орноос ахуулаад 2 оронг авнаа гэд энэ дээр тог оруулаад өчөж байгаа юм. За тэгвэл 69-ийг гадарч байгаа. За энэ болохоор 1960 гэсэн тоо гэж бий болгож байгаа. Энийг болохоор конкретний ашиглаад 19 гээд урталт нь конкрет гээд нийлүүлж болно. Нэг бол шууд 1900 дээр шууд 1900 дээр нэг 69-ийг шууд ингэж тохиолж болно. За ийм хоёр аргаар бол одоо тухайн оны төрсөн оныг олж болно. За тэгээд дараад нь одоо today би өнөөдрийн огноог олдог томьёогоо. За эндээс одоо year гэдэг томьёог ашиглаад одоо оныг ялгаад авчна. За тэгээд энэ оноосоо тухайн тэр хүний төрсөн оныг одоо энэ жилийн оноосоо тухайн өнөө жилийн оныг хасаад буюу тухайн оны нас ингээд хадаж байгаамаа. За эдгээрийг болохоор ингээд шууд ингээд нэгтгээд ингээ уртаа гэдэг ингээд ойлгомжтой байхын тулд ингэж уртаар хийсэн. Одоо яг гисэн идэж одоо аль болох зай талбай бага одоо хийх үүднээс хэрэглээ практикт бол эдгээрийг нийлүүлээд тэр одоо хүүс нас хүүсийг нийлүүлээд шууд ингэж томьёолох боломжтой гэж байна шүү. За ингээд регистрийн дугаараас нас болон хүүс одоо Excel програм ашиглаад яаж олох вэ гэж асуугаад байдаг хүмүүс бүгдээ сайхан шеэрлээд хүмүүсээ тусалаарай гэж хүсэх байна. За баярлалаа.